Ингээд ихний мэдээлэл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өнөөдрийн ээлжид бус хурал сонголт гэхээсээ илүү урьдчилж тохирсон улс төрийн жүжигийн баталгаажуулалт боллоо. 45 төлөөлөгчөөс 39 нь оролцож пүрэв давгийг 92.3% саналаар дэмжсэн нь нийслэлд шин дарга төрснөөс илүү Монгол Ардын нам доторх конопны сахилга хэр хүчтэй хэвээр байгааг харуулж байна. Улмаар ерөөсөө төвчрөл энэ томилгоог батламжилснаар улс төрийн тохироог аль бие ёсоор хамгааллаа. 2020-оос 2024 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал төлөөлөгчөөр ажиллаж байснаас өөрөөр хотод ажилласан туршлагагүйч Монгол Ардын намын удирдлагуудаа хүлээн зөвшөөрөгдсөн Бяруу зааны пүрэв давг нийслэлийн засаг даргаараа ажиллах эрхээ өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас авч чадлаа. Тэрээр улс төрчихгүй элдв тендерт очир дайрах гэсэн дуудлагуудыг хүлээн авахгүй, хууль зөрчсөн нийслэлийн албатгуудыг хайрлахгүй гэдэг үгийг хотын парламентын өмнө амласан. Харин Улаанбаатарчуудад хандаж нийслэлд татвар нэмэхгүй, мега төслүүдийг эрэмблэн, заримыг нь хойшлуулна, туулын хурдны замын төсөлд ахин байгаль орчны үнэлгээ хийлгэж, маршрутыг нь эргэн харна, сэтгүүлчдэд нээлттэй ажиллана гэсэн амлалтыг өглөө. Би одоо журмын нөхдүүд болон улс төрийн хүрээнийхэнтэй хэлэхэд над руу нэгч ашиг сонирхол одоо шингэсэн санал дуудлага битгий явуулаарай. Би завгүй байх болно. Хэрвээ иргэдийн асуудлыг шийдэх, олонний эрх ашиг шийдэх санал тавих юм бол нээлттэй хүлээж авна. Хувийн ашиг сонирхсон янз бүрийн төсөл, тендер, газар хүлээж авахгүй шүү гэдгээ та бүхэнд бас илэрхийлье гэж бодож байна. Ойр тойрных нь. За би ерөнхийлөгчийн том охинтой бол хамтарч амьдарч байсан үнэ. Гэхдээ энэ 11 жилийн өмнөх асуудал. Одоо ингээд намайг янз бүрийн улс төрийн юм гарч ирэнгүүт энэ асуудлыг дэвргээд байдаг. Одоо аль аль нь тал талдаа гэр бүлээ зохион байгуулаад явж байгаа. Тусдаа гэр бүлтэй юм залуу гэр бүлүүд шүү. Тэгээ та хэд би хоёр залуу гэр бүлийн асуудал яригдж байгаа учраас энд бас хүндэтгэлтэй хандахыг хүсэж байна. Тэгээ би ч одоо сая 6 сарын 18-нд хормой төлөвлөсөн байсан. Гинт одоо энэ ажил гарч ирээл хувийнхаа хормыг хүртэл ингээл цуцалж штэ. Тэгээ би одоо хань ижлээсээ бас уучлалт төсмөр байна. Амьдралын хамгийн гоё мөчийг хойшлуулчлаа штэ. 2024 оны орон нутгийн сонгуулиар нийслэлд үнэмлэхүй ялалт байгуулж 40 төлөөлөгчтэй болсон Монгол Ардын нам улс төрийн шийдвэр гаргаж хотын удирдлагыг өөрчиллөө. Нямбаатрын оронд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдоогүй намынхаа залуучуудын холбоог тэргүүлдэг 36 настай Бяруу зааны пүрэв давг томилогдохоор болж байна. Тэгвэл 2 жилийн өмнө Нямбаатрын нийслэлийн иргэдэд амласан мөрийн хөтөлбөрийг хотын шинэхэн засаг дарга хэрэгжүүлэх үү гэдэг асуулт анхаарал татсан сэдэв боллоо. Дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг ард иргэд хинээс нэхэж авах юм бэ? Хариуцлагыг хэн үүрх юм? Нөгөө амлаад ард түмний өмнө, иргэдийн өмнө тэг мөрийн хөтөлбөрөөр танилцуулаад ийм ажил хийн, ингэж өөрчлөн, ингэж сайхан болгоно гэж нөхдүүд чинь ингээд 2 жилийн дараа солигдоод яваад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яах вэ? Энэ асуудлыг одоо хинтээ ярих вэ? Өөрөө мэдээж бага бүртгүүлээд явна бах. За энэ дээр бол одоо яг одоо тань дээр санал ирсэн нь ирээгүй гэдгийг л тойрог утгаар асуугаад байх шиг үнэ. За одоогийн байдлаар надад бол санал ирээгүй. За мэдээж бол манай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болон за манай намд бол боловсон залуу хүчтэй бол зөндөө байгаа. За надаас чадвартай ч хүмүүс олон байгаа. Тийм болохоор маань шинэ хотын дарга өөрөө бага бүртгүүлээд явна хаа. Надад хотын дарга болооч гэж санал ирсэн. Би болохгүй байх байсан. Энэ бол маш хүнд ажил. Би өөрийгөө тодорхой хэмжээнд голдог, өөрийгөө боловсруулад явж байгаа ийм хүн гэж боддог. Одоо нэгэнт ингээд бодлого болоод явж байгаа учраас бид нар санал шүүмжлэл яхаасаа илүү энэ хотын дараагаар нэгэнт ингээд сонгож орж ирж байгаа энэ залуугаа дэмжих хэрэгтэй. Ингээд бид нар араас нь иргэдтэйгээ хамтарч, ташуурдаж, тэгээд одоо иргэдийнхээ тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй гэж би харж байгаа. Анх Монгол Ардын намын дарга болохдоо ерөнхий сайд учрал тооноор орж лифтээр өгсөх явдлыг нам дотроо хална гэж амлаж байсан. Харин одоо тэрээр нийслэлийн төр захиргааны байгууллагуудын тооноор хотын мэрийг томиллоо. Өнөөдөр нийслэлийн засаг даргаар томилогдож байгаа пүрэв давгийн хувьд хотын даргын томилгоо гинтийн байсныг нуусангүй. Зангарахтай нөлөө бүхий улс төрчдийн тоонд зүй ёсоор багтдаг хишгээгийн Нямбаатрын оронд улс төрд цоо шинхэн гэж хэлж болох үз пүрэв давгийг оруулж ирж байгаа нь улс төрийн хүрээнд анхаарал татсан үйл явдлуудын нэг болж байна.